өгөө. А нотлох үйл ажиллагаагаа энэ Вишинский гэж яриад байгаа энэ зүйлт маягийн арга барилаас салгаагүй нөхцөлт бол энэ Гинбурга хүлэн зөвшөөрөх гэдэг нь өөрөө бас өрөөсөл ойлгохыг үүсэхгүй. Вишинский онолч өөрөө тэр хүн өөрөө Гинбурга хүлээх нь бол нэг номерын ач холбогдолтой нотлох баримт учраас бусад нотлох баримтаар нотлох шаардлагагүй гэж үздэг онол. Тийм учраас тэр хүнээ барьж аваад айлган сөрөгдүүлэх, барьж орих, ирүүдэн шүүх байдлаар өөрөөр нь гимтрийг хүлээлгээд нотолж байгаа. Одоо бол биднес нэг Оюнбаатар гишүүний яриад байгаа тэр энэ асуудлыг яаж шийдэх юм бэ гэдэг нь материалын хэмжээ буюу эрүүгийн хуулийн дээрээ биш, харин эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаатай холбоотой процессын хуулийн дээрээ энэ нотлохонлоо өөрчлөх ёстой. А энэ Гинбурга хүлийн зөвшөөрсөн гэдэг нь төрөүний Оюнбаатар гишүүний хэлээд байгаа зохион байгуулалтын гимтрийн илчлэхтэй холбоотой хамтран ажиллах гэрчээс бол өөр. Бид бол хамтран ажиллах гэрч гэдгийг тусна гаргацсан. А энэ нь хэрэгний шийдвэрлэх ажиллагааны процессыг хөнгөвчлөөд өөр нотлох баримтаа дээр нэгэн нотлогдсон байгаа зүйлийг харангуйдаа за би болилоо маргахгүй би Гинбурга хүлэн зөвшөөрж гэж байгаа. Тэгээ би энэ хохирлоо барагдуулъя гэж хохирчтой эвлэрч байгаа. Хохирлоо барагдуулж байгаа энэ нөхцөлд тэр хүнд өөрт нь нөгөө хууль заасан ялаас бага хэмжээний ял оноох гэдэг энэ хөнгөлтийг үзүүлэх нь нэгдүгээр процессын зардлыг хэмж байгаа. Хоёрдугаар хохирчийн эрхийг маш сайн хамгаалж өгч байгаа. Одоо бол ихэнх тохиолдолд шүүх хуралдаан энэ Гинбургийн зарчим Гинбурга хүлийн зөвшөөрлийн тохиолдолд яах вэ гэдэг зарчмыг хийж өгөөгөөс болоод өө нэгэнт би шоронд явах юм бол хохирлоо барагдуулж яадаг ингээд хохирчийн хохирлыг төлөхгүйгээр шоронд яваад байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл наан нь тэр хоёр хүн одоо нийгэмд дахиад хамтаараа амьдрах энэ хууль байгаа зарчим байгаа учраас хамтраа амьдрах нийгэмдээ нэг нэгэнд гомцсон гомлоо барагдуулаад хохирлоо барагдуулаад уучлалт гуйгаад заа за хүн хувьдаа ийм алдаа гаргасан би ч гэсэн яах вэ гэдэг нэг нэгийг хүн гэж харах энэ ийдэж ивлж амьдрах нийгэмээ энэ механизм байхгүйгээс болоод биднес насан туршдаа дайсан байдлаар үлдэх, насан туршдаа зөрчилдөх, шоронд орсон үнэн хизээч би хохирлоо төлөхгүй дээ гэсэн хорсон байдлаар цаашаа явах. Хохирсон иргэн нь За ял аваа явчлаа, төрийнх нь хариуцлагыг хүлээчлээ, харин хуунд учрсан энэ гим хор хариуцлагыг хүлээсэнгүү дээ гэж насан туршдаа гомдож үлдэх энэ байдлыг засах дэвшилттэй механизм. Энэ дэвшилттэй механизмын нэг зүйл нь бол энэ Гинбурга хүлээх гэдэг энэ үгээр орон цохилтой байгаад байгаа. Харин Оюнбаатар гишүүний төрөний яриад байгаа болгоомжлыг бид бол яа харахгүй эрүүгийн байцаа одоо шалган шийдвэрлэх хуулинд хилцэх явцдаа энэ Вишинский онлосоо салж чадсан уу? Нотлооны зарчмуудыг өөрчилж чадсан уу? Энэ мөрдөн байцаах чиг үүрэгтэй байгууллагууд маань арга барил нь шин шатанд гарсан уу гэдгээ дахин харж энэ процессын хуулийг бол харах ёстой шүү. Тэгжээд сая энэ болгоомжлог гарна. А материалын хуулийн дээр бол энэ Гинбурга дүүгээр л байх ёстой. Тэр хүн өөрөө тиймээ тийм өөрийнх нь мэдүүлгээр биш. Бусад нотлох баримтаар хангалттай нотлогдсон учраас би зөрүүдэлд суух биш, харин Гинбурга хуулийн зөвшөөрөөд процессыг илэрчилчихье. Хохирлоо төлчихье. Хохирчтойгоо илэрчилчихье. Тэгэх юм бол надад ийм боломж байна гэдэг нь өөрөө нийгэм эвлэлдэх нэг боломж юм. Тэгээ энэ талаас зөв харж энэ нэр томьёогоо бол утгажуулж байгаа юм шүү л гэж. Баасан хөгшөө. Гэн цөөхөр би үг хэлүүлж. За баярлаа. Мэддэггүй мөртлөө мэддэг царайлдаг байх хэрэггүй л дээ.